2021 онд Шуадрын аймгийн Бөхсалбарт хөрөнгө оруулалт дайм байгуулалт өрнсөн жил байлаа. Бар урдсан 2009 онд 5 км замтай байсан бол өнөөдөр 50 гаруй км замтай болж, аймгийн төвийг 5 тойрог замаар хөгжүүлэх төлөвлөгөөний дагуу сүүлийн тойрог замыг ийхүү ашиглалтанд оруулаа. Улс орон нутгийн төсвийн хөрөнгөөр 2020-2021 онд нийт 18.8 км автозамын байгууламж нэмэгдсэн байна. Гэр хорооллын гэрэлтүүлгийн иж урын шинжилж, 84 цамхагт гэрэлтүүлэг шинээр нэмэгдүүлж 120 гэрэл асдаг болов. Аз хөгжлийн банкны дэмжлэгээр ядуурлыг бууруулах Японы сангийн буцалтгүй тусламж 2 сая 200 мянган долларын санхүүжилтээр аймгийн төвийн хатуу хог хаягдлын иншментийн төслийн хүрээнд бар урт сумаас 4.5 км зайд, бар урт сумын 83 нутаг дэвсгэр дээр нэг га талбайд 53 мянган метр куб хүчин чадал бүхий 2-р зэргийн хяналттай ландфил талбайн ажил дуусаж ашиглалтанд орлоо. 2021 онд эрүүл мэндийн салбарт 4.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Ерөнхий боловсролын 16 сургууль 24 цэцэрлэгийг сургалтын кабинет тоног дөхөөрөмж, Уулын суманд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 1.5 тэрбум төгрөгөөр 240 хүний судалтай соёлын төв, Баяндэлгэр суманд улсын төсвөөр 300 хүний судалтай соёлын төв баригдаж байна. Бар урт сумын 200 хүүхдийн цэцэрлэгийн барилга, Наран Уулын сумдад сурагчдын дотор байр ашиглалтанд орлоо. Хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтаар Монгол улсын 21 аймгаас хамгийн анхны дээд зэрэглийн зочид буудлыг Субатар аймагт барьж ашиглалтанд оруллаа. 2015 онд Шавигийн тавьж байсан ажлыг нутгийн бизнесмен залуусын хамтарсан компани хөрөнгө оруулалтыг хийснээр богино хугацаанд бүрэн дуусаж ашиглалтанд оруулав. Тус буудал нь 43 өрөө 90 ортой 300-350 хүний багтаамжтай хүлээ авалтын тахим, 500 хүний босоо хүлээ авалт хийх ивент холтой 4 оттой буудлын стандартад нийцжээ. Дарган зочид буудал ашиглалтанд орсноор орон нутгийн 20 гаруй хүн тогтмол ажлын байртай болжээ. Хувийн хэвшлийн хөрөнгө оруулалтаар Digi Tower Сухатар аймгийн төвд баригдсан. Digi Tower буюу 16 давхар цамхаг ашиглалтанд орж үйл ажиллагаа явуулж байна. Тус барилгыг төрийн өмчийн 2-р байр хэмээ нэрлэж байгаа бөгөөд 4-13 давхар нь орон нутгийн өмчийн харьяалалтай байх бөгөөд барилгад орон нутгийн төрийн байгууллага, төсвийн газрууд болон зарим агентлаг хэлтсүүд байрлаж байна. Таван толгой Зүүн Баян чиглэлийн хэвтэй тэнхлэгийн төмөр замын төслийг дуусгасны дараа Дорногов аймгийн Алтан Ширээ сумд баригдаж буй газрын тус боловсруулах үйлдвэртэй холбож, улмаар Субатар, Дорногов аймгаар дамжуулан бичгтийн бомбтой холбох төмөр замын дэдвүцийг барьж байгуулах шаардлагатай. Сайн шанд баруун урт, баруун урт хөөт бичг чиглэлийн 846 км төмөр замыг барихад 1.1 тэрбум ам доллар шаардлагатай. Оросын холбооны улс, Монгол улс бүгд найрамдах хятад ард улсыг холбосон зүүн бүсийн босоо тэнхлэгийн төмөр замыг барих ажил төлөвлөгөөний дагуу өргөжилж байна. Гайлын шинчиллийн ажлын хүрээнд бичигдэх бомбыг ухаалаг бомб болгох төсөл. Бичигдэх бомбыг шинчилэлт хийгдэж хөдөлгөөний урсгалыг нэмэгдүүлэн зөв зохион байгуулалтанд оруулж, орчин үеийн техник тоног төхөөрөмж зөвлөлдснээр бомбыг нэвтрэх тээврийн хэрэгслийн тоо 2-3 дахин нэмэгдэж, хилийн аюулгүй ажиллагаа эрс сайжирч, гадаад худалдааг хөнгөвчлөх, эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэхэд томоохон алхам болох юм. Сувадар аймаг байгуулагдсаны түүхт 80 жилийн ойн бэлтгэл ажлын хүрээнд шин наадмын талбайн барилгын ажил эхлээд явж байна. 1800 хүний суудалтай, 500 автомашины зогсоолтой худалдаа үйлчилгээний иж үрэн зогц талбайг барьж ашиглалтанд оруулна. 2022 онд улсын төсвөөс Сувадар аймагт нийт 77.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг татжээ. Мөн орон нутгийн хөгжүүлэх сан, уул уурхайн харилцагын гэрээний төсөв нэмэгдэж, эх онд 100 орчим тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт Сугаатар аймагт хийгдсэн.